төрийн болон оронтын өмчийн хуулийн этгээдийг шинээр байгуулахыг хөрөглөх. Тэдгээрийн үр ашиг менежментийг ажилуулах тухай улсын хурлын гүчүүд зөвтгөрлөөс өргөн мэдүүлсэн аж ахуйн үйлчлэгэнд оролцох төрийн оролцоог хязгаарлах тухай улсын хурлын тогтоолын зүйг нэгтгэн хилцүүлэх бэлтгэх үүрэг өхий ажлын эслийг улсын хурлын гүчин батлуутаар ахлуулж улсын хурлын гүчин Ганибал, Дорчанд, Чинзэрэг энх хоёр нарын бүрэлдэхүүнээр байгуулан ажиллаа. Тус байнгын хороо тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг 2024 оны 1-р сарын 10-ны өдрийн хурлаанаараа явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Байнгын хорооны хурлаанаар төслийн анхны хилцүүлгийг явуулах үед ажлын эсхээс бэлтгэсэн зарчмын зөрүүдэд санал нэг бүрийг хилэлцсэн хурлаанд орсон гишүүдийн өөрийн сандаар дэмжлээ. Тухайлбал Монгол улсын засгийн газраас 2022 оны 5-р сарын 4-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төрийн оронтын өмчийн компани тухай хуулийн төсөл батлагдах хүртэлх хугацаанд төрийн болон оронтын өмчийн хуулийн этгээдийг шинээр үүсгэн байгуулах, өөрчлөлт байгуулах замаар нэмж бий болохыг төр өргөх гэсэн зарчмын зөрүүтэй сандын томьёол бэлтгэснийг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн боллоо. Мөн төрийн болон оронтын өмчийн хуулийн этгээдийн үйл ажиллагааны чиглэл, тухайн салбарын онцлог, хууль тогтоомжоор олгогдсон чиг үүрэг зэрэг хүчин зүйлүүдийг харгалзан оновчтой ангилах, нийлэл бүрд нийцсэн зохистой өмчлөл, сайн засаглал, санхүүгийн төлөвлөлтийн ялгамжтай бодлого хэрэгжүүлэх чиглэлээр бэлтгэл ажлыг хангах хэрэгжүүлэх гэж нэн тусгаар зарчмын зөрүүтэй сандын томьёол бэлтгэснийг хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн. Төрийн болон улсын хурлын гишүүн Цогт Баатараас ашигт монополийн тухай хууль 5-р зүйлийн 5-6 дахь хэсэгт заасан компани хувь цаг Монголын хөрөнгийн бирж үнэт цаасны зах зээлийн тухай хуульд заасны дагуу бүртгүүлж арилжаалах хуулийн хэрэгжилд бүрэн хангах гэж тус тогтоолын төсөлд нэмж тусгуулахаар санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжлээ. Төрийн болон оронтын өмчт хуулийн этгээдийг шинээр байгуулахыг төр өргөлөх, тэдгээрийн үр ашиг менежментийг сайжруулах тухай болон аж ахуйн үйлчлэгэнд оролцох төрийн оролцоог хязгаарлах тухай улсын хурлын тогтоолын төслүүдийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолыг байнгын орооны санал дүгнэлтийн хамт тавханд өргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрийн болон оронтын өмчт хуулийн этгээдийг шинээр байгуулахыг төр өргөлөх, тэдгээрийн үр ашиг менежментийг сайжруулах тухай болон аж ахуйн үйлчлэгэнд оролцох төрийн оролцоог хязгаарлах тухай улсын хурлын тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй санал хэрэгжүүлсэн шийдвэрлэгийг тавхнаас өсье. Анхаарал тавьсан дахин тавханд баярлалаа.